Уулсын сүүдрүүгийн нүцгэн талд улсын хязгаар дугаар заставт халуун салхи хацар түүнэн харуулын цэрэг ёсолж мэндэлнэ. Айл мэд цомхон хідэн байшин алаг ирээн төмөр хашаа асуултын тэмдэг шиг бяцхан жаалууд зочны ширээний хоймор тухалсан заставын дарга сүрдмээр санагдана. Жагсаалт зогсоо мөрдөс цэргүүд цонхны цаана сонин содон өдийн нар хэвийх цагаар үүрэг аваад манаа солилцов. Монгол улсын дархан хилийн манаанд гарахаар алхаад марш тушаал бүртэн огшин омогшиж тугандаа ёслохтон хүндлэл төрнө. Торгон хилийн шугамн дээрээс төрийн сүлдэд багнын дэрэгдээс эх орноо харах ямар байдаг бол эргцүүлж бодхоос зээж оволцсон. Буу мөрлсөн хилчин цэргүүд буудлагын талбайд сургуулилт хийж намхан байшингийн сүүдэр бараатан нүцгэн хүүхдүүд цэрэг болж тоглоно. Баг дарга офицерын эхнэрүүд байр буудал гал тогоонд завгүй ажиллана. Сургуулаа төгсөөд удаагүй ирсэн сум шиг цэхэр залуухан ч гэлээ амийг нь харсан хідэн цэргүүдтэй аав шиг нүмертэй мөрдөс дуул буйтхан заставынхаа асуудал бүрийг бүрэн улсынхаа хилийн дэсийг бүтэн биеэрээ хариуцах үүрэгтэй буцах хэрэггүй тангараг тушаалтай шүдэн өвдсөн зэрэгтэй эм атгуулж зогсно. Шүдэж хайрлах бүхнийг учирлан тунгааж хэлнэ. Тулгар битэй харуулын дарга ихнэрийг төрөх имлэг рүү үдэж харагдана. Адуу малыг мөдлүүлж аашайгийг нь судлана. Алба амгалан хил тайвныг ангидаа бас элтгэн. Хил зурчигч мөрөлрөх дүгшүүр авах төвөөс мэдээ ярих дэмдэгт газруудаа өдөржин тойрч тэрийн гэлтгүй цэргүүдийнхээ араас чих тавин харцаан жилээж итгэл өрлөх жин үнэнч хилчин офицер заставын дарга эх орныхон торгон хилдээр эцэг дээдсийн үлдээсэн газарт элдэв тэмцэлгүй амгалан сахиж игэл заяаны очгийг сөвлөгтэй хязгаар дүрхтэх залуу насаа хувь заяа гэж дотроо нь залбирч хилмэн тайван хонвол хитийн зорилго нь гэрэл болсон домог түүхийн гэрч луга долоон борхтын сахиул мэд заставын дарга үр хаяарч өглөөтэй золхоход үдэлж хотолгүй багнан дээр ирв. Ургахын улаанаар зүүнтэйгээс мэдэж улсын маань хэл шаргалтан гів сүлдэт багны орой дээрээс сүрлэг Монгол туяар нь цэлив эх орны минь амгалан өглөө эндээс эхэлтгийг зүрхэндээ тамгалав. Эргэж хараад нулимс цэлэлцэж их нутгаан харуултан сахих эр зэргүүдийг багтан бишрөө. Нуруундаа мөрлсөн буугаан үрээд нугар цөвдөлгүй босоо өнжидгийг номрох салхи амьсгал зангидж мэдрүүлв. Нүүдлэх үйлс сүүдрийн сөхөж харуулв. Шуудын торгон мөр тэнгэрт зүсэлж шунан дурлсаар жигүүр дэлгөв. Хилээндээс гатлаагүй одод мэт хідэн аланг чулуудад алга дэлгэж эгэлгүй газар шорооны төлөө эцэг өвгөд нэм зусаан юулж үр хоочтой үлдээхийн төлөө өөрийгөө мөрж тэмцсэнийг бодохоор эх орноо хайрлах хайр элэг зүрхэн садран насгарч энгэрцээж нь дүрлцэн асуу. Эргэж харахад сэтгэл сэргэж эх орноо бүхэл багтаа. Ийм л болоод буйтхан застав элэг дэвссэн айш шиг харагдаж тийм л учраас заставын дарга тэргүүн дээгүр бурхан мэт санагджээ.